Зааштай энэ асуудал засгийн газрын журам батлах тухай гээд гурван асуудлыг багцлаад оруулж ирсэн. Тэгээд нэгдүгээр энэ асуудлууд нь цаг хугацааны хувьд хууль хэрэгжиж эхэлснээс хойш явж байгаа бас цаг алдчихж байгаа ийм одоо зөвлөд. Хоёрдугаарт оруулж ирсэн тэр өмнөх хоёр одоо журмынхын асуудлыг бол тодорхой одоо маргаантай за мөн одоо өөрчлөлт оруулах шаардлагатай илүү их улс төрчих юм асуудлууд байгаа учраас гээд санд оруулсан одоо төрийн байгуулалтын байнгын хороо хуралдаад бас салгаад энэ Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн энэ зөвлөлийн журмыг улсын хурал баталчих хүрээндээ энэ асуудлаа ингээд оруулж ирсэн байна. Тэгэхээр энэ асуудлыг бол дэмжиж जैन. За нөгөө хоёр асуудалтай холбоотой одоо хугацаа хугацаа тохирсон юм уу? Тэзээ тэзээ яана? Ийм гаргалгаа байгаа гэсэн тодорхой одоо зүйл байна уу гэдэг асуулт тавь. Төрийн байгуулалтын байнгын хороонд Жамингийн Мөнхөт гишүүн асуулт тавилна. За туван гишүүний энэ асууж байгаа асуултыг олон гишүүд хөндөж ярьсан, олон гишүүд асуусан. Тэгээ засгийн газраас өн засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг өөрчилсөнтэй батлсантай холбогдуулж гурван журам одоо багцаар нь оруулж ирсэн. За энэний төрийн байгуулалтын байнгын хороон дээр ярьжгаад иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо дэргэд энэ зөвлөл байгуулах журмыг нь оруулж ирж байгаа өнөөдөр. А нөгөө хоёр журам буюу иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийг эргүүлэн татах журам, засаг захиргааны устдаг дэвсгэрийн нэгжийг өөрчлөхөд санал авах журам гэдэг хоёр журмыг нь бол ажлын хэсэг дээр яриг үлдээсэн. Энийг нухацтай ярих хэрэгтэй. Ер нь бол энэ бол их зовлонтой асуудал үүссэн. Орон нутагт бол Монгол улс даяар юм улс төрчсөн бүтэн 4 жил одоо бие биенийгээ эргүүлэн татах асуудлыг тавьсан, ийм л одоо маргаан дагуулж нөхөн сонгуул зарласан нэг ийм нөхцөл байдлыг төрөх ийм нөхцөл бүрдэж байна гэж ингэж үздээ. Жишээлбэл одоо оруулж ирсэн журмын төсөл дээр тухайн тойргийн сонгогчдээ 10% нь гомдол гаргасан бол тухайн тойргоо сонгогдсон иргэдийн хурлын төлөөлөгчийг эгүүлэн татах асуудлыг авч хилцнэ гэж орж ирсэн. Тэгэхээр хөдөө сум 5-6 багтай, хамгийн баг нь 2-3-4 багтай. Тэгэхээр нэг багт нэг 2-300 сонгогч л байгаа байхгүй юу? Энэ 2-300 сонгогчийн 10% нь одоо тухайн тойргоо сонгогдсон иргэдийн хурлын төлөөлөгчийг эргүүлэн татах санал тавина гэдэг нь 20-30 хүн гарын үсэг зураал. Тэгэл тухайн төлөөлөгчийг эргүүлэн татдаг ийм нөхцөл байдал руу орох эрсдэлтэй байдал үүсэж байгаа. Тийм учраас бол энэ асуудлыг бол цаашдаа Монгол улсыг бол жинхэнэ улс төржүүлсэн, талцуулсан, хэрэлдүүлсэн, гомдол гаргасан, нөхөн сонгуул зарласан ийм одоо улс төрийн хэрүүл маргааны талцал болгож сонгуулаас сонгуулийн хооронд 4 жил одоо ийм улс төржиж болжигнах нөхцөлийг үүсгэх ийм одоо заалт байна гэж цаашдаа бол энэ заалтыг энэ засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулиас энэ заалтуудыг хасах хэрэгтэй гэсэн ийм одоо байр суурьтай байгаа. Энийг бас ажлын хэсэг дээр манай эдийн засгийн байнгын хорооны дарга Ганбаатар даргаар ахлуулсан ажлын хэсэг ажиллаж байгаа. Тэгээ энэ дээр бол маш нухацтай одоо сайн ярьж байж бүгдээ одоо шийднэ. Тийм хөнгөн гоомоогоор энэ журмуудад хандаж болохгүй гэд үлдээгээд өнөөдөр зөвхөн одоо цаг хугацаа тулсан учраас аймаг сум нийслэл дүүргийн иргэдийн хурл төлөөлөгчдийн хурлыг үйл ажиллагааг хэвээ явуулах зорилгоор иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэд зөвлөл байгуулна гэдэг журмыг оруулж ирж байгаа маа. За, Балжин Нэмийн Баяр Сайхан гишүү асуултсан.